Сайн уу Тоги байна. Тэгээ дараагийн бичлэгтээ тавтай мөрөл. Тэгээд өнөөдөр ингээд бүгд ревер хийх гэж байгаа ном бол энэ Хаулын нүүдэг цайз гэдэг энэ ном байгаа. Энэ номыг харж уншихад нэг тийм Хари Поттертэй нэлээ ойрлцоод уу тийм яг Хари Поттертэй бүр амар айлах юм багт гэж одоо сонирхоод аваад байсан байсан. Тэгээд Тэгэхгүй бол Хари Поттер бас тийм юу байхгүй юм хавц гадуур зураглал энэ юунаас л хараад үзвэл яг нэг тийм Хари Поттер шигээс болохоор зүгээр сонирхоод үзвэл атал нь яг Хари Поттер шиг биш шүү. За тэгээд энэ номны нэг үйл явдлын тодорхой танилцуулга гэвэл одоо ингээд Софи Хаттер гэд нэг оролцоогоор бараг л нэг 15 юм уу 16 настай нэг айлын том охин ингээд нэг ингээд малхын ингээд зүгээр л ингээд малхаа уурлаад дэжсэн чинь штэ гів гэдэг нэг амар ганган хослол өмсцэн тийм нэг эмхтэй өндөр эмхт үрж ирээд чи Софи Хаттер уу гэд түнтэй ярилцчихсан чинь Софи Хаттер угаасаа тийм царамт нэг цоч нэг үйлчлүүлэгчтэндээ угаасаа тийм царам мод юм байж байгаа тийм муухай мал хавсан гэд хэлсэхгүй ингээд дурсан долоод тэрнээс нь болоод тэр эмэгтэй нь яг үндэс цөлийн шулам болж тарсан. Тэгээ цөлийн шулам түүний хараагаад үдсэн тэгээд Софи ерөөхдөө бол ямар бие мэд нь ямар ч нөөцлөлт ороогүй ямар өөрчлөлт ороогүй юм шиг санагдсан ч гэвэл ингээд саналнаасаа босоод үдсэн чи бүр амар би энэ бүр амар хүн толоо өөрийгөө даач чадхаа болцоохгүй. Тэгээ нөгөөдөг чи өөрөө гараа гарсан чинь баг ингээд бүр амар хөгшөрдсөн ингээд өвчлээ суудсан. Тэгээ төлөнд гарсан чи баг 100 гарцаа хэтэ. Тим амар хөгшө харагдаад ятсан ингээ харагдцаа. Тэгээ ингээс тэрнээс нь болоосоо би нэг ингээ хараалаа яаж тайлхаар одоо ингээд өөрөө хов заяаны өөрөөр хэлбэл хавлын нүүдэг цайз руу ингээд очдаг байгаа. Тэгээд ингээд үйл явдал яваад тэгээд төгсгөлт нь мань ингээд Софи ингээд хараалаа тайлдаал гоё дүүнэртэйгээ гоё хамт амьдраал. Тэгээд гоё ард жамгалтайгаар төгсдөг байгаа. За энэ номыг нь ерхэд бол ингээд нэг ингээд сая хараад үзгээ Хари Поттертэй нэлийн төстэйгээ хэлсэн шттэ. Тэ. Одоо ягаад заавал хавл энэ хавл гэж хэм бэ гэж бас та нар бодож магадгүй. Энэ хавл гэдэг нь залуу охины зүрхийг эзддэг тийм шидтэн гэж ярьдагч. Ерөөсөө тийм юм гинт хэрэг хийх дурггүй нэлийн сайхан сэтгэлтэй нэлээ гоё хүн юм бэлээ. Тэгэд яхад заавал ингэ дээ муу хоттой муу нэртэй тийм хар нэртэй вэ гэвэл одоо ингэ өөрөө нэрээ харлуулах ёстой. Яг бол манай хаавал манай одоо бүр амар ингэ цөлийн шулам хаан идрээс бүр амар ээдэг ахгүй юу? Амар ээдэг. Хэрвээ ингэ нэрээ цагаатчул одоо тедэр одоо ингэ намайг алхаад одоо хурж ирэх ахта баривчлаад ингэ жаах ахта гэж одоод тийм болохоор дандаа нэрээ харлуулахын тулд одоо нэг тийм ямар нэгэн одоо нэг тийм калсифер одоо ямар нэгэн гимт хэрэг шиг юм хийгээд авдаг. А калсифер гэдэг нь бас нэг Софигийн хараалыг хэлдэг нэг галын савдаг байгаа. Харин одоо энэ угаага штэ энэ дээр надтай тохиролцуулж ямар вэ? Чи миний гэрээ хүчнэг болгож өгвөл би чиний хараалыг буцааж өгье гэж галын савдаг хэллээ гэж байгаа байхгүй юу? Энэ нэг Софи Касифер галын савдын дэрэг Касифер гэдэг шүү. Софи Касифер ор ингээд тохиролцоо одоо Соф Касифер Софигийн од ингээд хараалыг тайлж өгнө. Харин Софи Касифер олон хавлтай хийсэн гэрээг хүчнэг болгох гэсэн тийм гэр ингээд тохиролцоо. Тэг ингээд тохиролцоо бийсэн бас нэлээд нэг юм болсон. Манай ингээд Софи ч дэгэд ингээд 90 наст олцсон юм шиг хөвш харагдаж штэ. Тэгээ нэг хатагтаа дуулцчихж байсан чинь өөрөөш мэдээгүй хаавал эм миний хөвш ээж гэж Софиг тэлэлцүүлчихэж байгаа хөөх. Энийг Софи бас хаавлиша Майкл хоёр энэс оос бүр амар гайхдаг бүр Софи гайхширсан.
Тэгээд бас уурсан хоёр янз нь ингээд зэрэгцсэн. Одоо ерөөсөө гав надад ингэж хэлэн гэдгийг ерөөсөө хэлээгүй шүү дээ. Тэгээд бүр амар ингээд ясан, нэг дахь хавлт уурсан, бас хав амар гайхширсан байдаг. Энэ хэсэг нь бүр надад бүр амар инээд санагдсан байгаа. Миний амьд дуртай хэсэг. Тэгээд бас ингээд за нэг тэгээд Harry Potter-уудыг харахад тийштэй. Ингээд атэ идэг энд ингээд хэцүү зам таагүй цаг агаар агаар тань болдог Шон П Харрис зориулсан гэдэг юм жо бичсэн байгаа штэ. Энд дээр ч гэсэн бичсэн байлээ. Харуулъя гэх юм. Энэхүү номыг Стивен зориуллаа гэд. Нэгэн сургуулийн зочилж очих үед сурагч хүн надаас нүүдэг цайзын тухай зохиол бичгийг хүснээр энэхүү номыг бичих санаа төрсөн юм. Би хүүгийн нэрийг бичиж аваад түн найдвартай хадгалсан тул одоо гүртэл өөрөө ч олж чадахгүй байгаа билээ. Тэр хүү дүн их талхаж байгаагаа илэрхийлдэг гэд ингээд яатсан байгаа энэ нэг бас адилхан. Тэгээд амир гоё ном хэрвээ та яг бүр Harry Potter-ийн улаан фэн эсвэл бүх кинонууд эсвэл бүх номнуудын уншсан хүн байвал энэ номыг аваарай гэж зөвлөе. Тэгээ бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Дандаа энэ баяртай. Дандаа энэ тэнгсээ ингээ лайк болон subscribe дараарай гэдэг тэнгсээр асуурч чи. Өнөөгийн дараагийн бүх рүү хийх ном нь юу вэ? Sherlock Holmes гэдэг нөгөө төрсөн өдөр орхисон ном байгаа. Тэгээ одоо тэрийг одоо ингээд бүгдийг нь уншаа нэг ингээд цуглуулж ингээд нэг бүк ревюр хийх гэж байгаа. Тэгээд тэрийг нь тэр бүк ревюрийг та нар хүлээж агаарай. Удахгүй эргээд болцъё. Баяртай.